За 12 дугаар бодлого. За x-ийн квадрат тасна 3 гэсэн нэмхний тэнцүүтийг гэсэн квадрат гэжэл өгдсөн байна. За тэгэхээр x1 x2 нь уг тэгштгэлийн шийд болол. За тухайн хоёр шийдийг дөрвөн цаг төвшөлийн хооронд нэмэхэд хэд гарах вэ гэдгийг олоо гэсэн байна. За энд бид нар юуг ашиглах вэ гэхээр за айлгын 7 томьёоны хамгийн ихний томьёо бодлого. За энэ томьёо ашиглана гэсэн. За тэгэхээр хамгийн түрүүнд би юу хийх гэж байна вэ гэхээр за x1-ийн квадрат дээр x2-ийн квадратыг нэмээд квадрат зэрэг төвшүүлэлт юу гарах тусна гэж хэлж байгаа. За тэгэхээр юу гарах вэ гэхээр мэдээж x1-ийн дөрвөн зэрэг нэмэх нь 2x1-ийн квадрат x2-ийн квадрат нэмэх нь x2-ийн дөрвөн зэрэг болно гэсэн үг. Тэгээ эндээс юу гар илүү байна вэ гэхээр энэ илүү байна гэсэн үг. За тэгэнгүүт нь би юу гарах вэ гэхээр x1-ийн квадрат нэмэх нь x2-ийн квадратын квадрат гэдэг квадратаса за хасан 2x1 квадрат x2-ийн квадрат гэж байна. За. Гол санаа нь ягаад ингэ хасаад байна гэхээр эдрийн ашиглах квадрат бол x1-ийг x2-оор бүрдүүлвэл x1 дээр x2-ийг нэмвэл битэн дээр байгаа. За өөрөөр нэмэх юм бол асбэг бохнаар бүрдүүлвэл c бохно. А шууд болох боломжтой энэ битэн дээр ашиглах квадрат гэсэн. За тэгэхээр битэн дээр бидэрт юу байдг вэ гэхээр нийлбэр нь байдаг, үржвэр нь байдаг. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол бидний нийлбэрийг авах гэдэг үржвэрийг сонирхох гэдэг нь гэсэн үг. За тэгэхээр энэ бол битэн дээр өөр байхгүй. Тэгэхээр дахиад яах вэ гэхээр энийг юуны задрагаар явах вэ гэхээр алийн 7 томын буюу яг энэ задрагаараа дахиад задраа бичнэ гэсэн. Зөвөрөөр юу ч хийхгүй гэхээр x нэгтэн нэг нь x2-ийн квадратаас хасна. 2x1 x2 за хадвар квадрат хасан 2x1 квадрат x2 квадрат ингэ болчихчихсон. За нийлбэр нь асбэг болно. Тэгэхээр b нь асбэг 3 а 1 байгаа учраас асбэг болно гэдэг нь шууд 3-ийн квадрат болно. Хасан 2-ийг үрчгэн c болно. c 1 нь 1 байгаа учраас 1-ийг үржүүлнэ гэсэн үг. За тэгээд хадвар квадрат хасан 2-ийг үрчгэн x1 x2-ийг үржүүлэх квадрат. Тэгэхээр энэний квадрат гэсэн үг. Тэгэхээр 1-ийн квадрат 1. За тэгээд ингэ бодох юм бол 9-өөс хасан 2-ийн квадрат хасан 2 буюу 7749 2-ийг хасглаа 47 гэдэг байх юм байна. I'm